13:5 дэрхэм доллартай байжгаад сая 16 оны улсын хурлын сонгуулийн дараа байгуулагдсан Монгол банк 1 тэрбум ам долларын нөөцтэй буюу 4.5 тэрбум долларыг 4 жилийн хооронд Монгол банкны урд удирдлагууд гүйцсэн байдаг юм аа. Яг нэг жилийн дотор 1 тэрбумтай байсныг одоо 2.2 гэдэг чинь 1 дахин нэмэгдүүлсэн байгаа нь бол ер нь бол ажлыг энэ улсын хурлтайгаа, засгийн газартайгаа, ер нь Монгол банк өөрийнхөө бодлогоор ингэ явуулахад бол бас дээшлж болох нэг үзүүлэлт харагдсан л да. Гэхдээ энэ бол энэ дээр сэтгэл ханж болохгүй л дээ. Зүгээр энэ танилцуулгатай холбоотой бас хэд хэдэн асуудал байгаамаа. Тэгэхээр энийг нэмэгдүүлэх хэд хэдэн боломжууд байгаа мэл да. Одоо энэ бондуудыг хараад байгаа мэл да. Ингээ бонд Чингис бонд гэхэд бол 4.1 байж байгаа 5.1% хүн нэмэгдээд байсан. Тэр самурай бонд гэдэг 7.5, мазала бонд 10.8 гэд ингээд хүн сүулдэ ингээд нэмэгдээл яваад байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ хүүгийн бууруулахад л бид ч одоо энэ багш нарын цалин маялан гэдэг юм уу, ер нь цалин нэмчих ер нь бүрэн боломжтой л байгаа байхгүй. Би тэгэхээр одоо энэ Монгол банкын засгийн газараас асуух гэдэг зүйл бол нэгдүгээр энэ хүүний хугацааг нааш натах хүүг бууруулах хилцээр ийвэл бол хэдэн зуун тэрбум зөвхөн хятадаас авсан swap хилцээрээ бид чинь хятад 6% хүүтэй swap хилцээр авч байгаа шүү дээ. 1.8 тэрбум шиг санаж байна. Нэг их найд юу нүй 1.8 тэрбум доллар. Гэхдээ энэ чинь урд төштэйгээ хилцээр хийгээд хэрвээ энийг эн чинь одоо бидний байдал хүнд байна гэд 6% л бууруулаад 6% болгочиход л бол жилд 500 тэрбум төгрөл химжих гээд байгаа юм л да. Гэх мэтчлэнээр ийм томоохон хэмжээний хилцээрийн ширээн цуух зөвхөн энэ хүү бууруулснаар хэдэн зуун тэрбумыг химнэх боломж байгаа юм. Энэ дээр иймэрхүү боломжууд бий гэсэн нэгдүгээр асуулт байгаа юм аа. За, хоёр дахь асуулт нь бол энэ мөнгө угаах терроризмтэй тэмцэх гээд ингээд нэг ийм нэг айдастай юмнуудыг бидэнд гаргаад ирдэг юм л да. Авилгалтай тэмцэх газрыг эхлээд байгуулалт гээд гадны хадны шахалт байсан. Авилгалтай тэмцэх газар Юуны авилгалтай тэмцэх газар байгуулагч юм бол Монгол авилгалгүй болно гэд гадны шахалтаар хийсээр гад. Тэгээ тэр үед авилгалтай тэмцэх газар юу зөв юм уу буруу юм гэж бас нэг асууж энэ дээр эргэлзэж байсан хүний нэг л дээ. Одоо авилгалтай тэмцэх газар бол байгуулагчсаа авилгалын хэмжээ ерөөс буурсангүй шүү дээ. Тэгээ гадны дотныхны ийм гой гой нэр өгөж манайх нэг шахдаг. Тэгээ одоо сүүлд нь саарл жагсааланд оруулан ч гих шиг энэ терроризмтэй тэмцэх чиглэлээр баглан битсэн байна л да. Тэгээ энэ дээр одоо юуны энийг зөвлөл ажилласан юм байна. 17-4 сарын өдрийн захирамжаар зөвлөл мөнгө угаах терроризмтэй сонгуульд тэмцэх үндэсний зөвлөл ажилласан. Яг энэ үндэсний зөвлөлийн тайлын тэр гэж гарсан юм байна уу? Терроризмтэй тэмцэх чиглэлээр үнэхээр бид чинь тийм аимшигтай терроризмын мөнгө орж ирээд эсвэл одоо мөнгө угаагаад байгаа улс болцсон юм уу? Энийг л хийхгүй бол болохгүй гэдэл одоо их шахалт үзүүлээд байгаа юм л да. Зүгээр энийг бол би хийх хэрэг эсрэг байгаа биш мөртлөөсөн яг манайх өнөөдөр тийм аимшигтай болоод ийм шахалтанд орохоор хэмжээнд байгаа мó саарл жагсаалтанд орох нь бол санхүүгийн систем ноцтой эрсдэл учруулна гэж байгаа. Яагаад саарл жагсаалтанд орохгүй байдаг? Монгол улс саарл жагсаалтанд орохоор болохоор ийм болцоор юм. Дэлхийн нийтэд шат 1 минут хоо. За амчрах шиг хариулъя. За, энэ том бондноудын асуудлууд, бондны хүүрнүүдийн асуудлууд, мөнгө ухаах асуудлуудыг банкны орон дээр ажлын хэсгээр ярьсан юм а. Хамгийн сүүлд 1075-аар бонд босгосон юм байлээ хүүгэн. Тэрийг сая бол бид нэр буцаан иргэн төлөктөө 5.8% хүүгээр бол буцаагаад хааж байгаа. Ер нь бондыг бондоор өрийг өрөөр дардаг бол буруу цааштай. А ер нь сангийн яам болоод нэг ийм боловсруулж байгаа юм байлээ. Урт хугацааны баг хүүтэй зээлээс солих асуудлуудыг бол судлаад энэ талаараа бол арга хэмжээ авахар бол сангийн сайд нь хөөсөлж байгаа юм байлээ. Тэгээд тийм учраас сангийн сайд нь болохгүй тодруулж өгнө үз.
За мөнгө угаах асуудлаар бол Монгол банкны ерөнхийлөгч нь бол хариулад явуг. А ерэн зүгээр бид нэр хугацаа тавьж өгсөн. Сүүлд яг үгээр мөнгө хөргөл гişүүн хэд хэдэн гişүүд бол энэ бол их яаралтай шийдэх асуудал байгаамаа. Монгол банк ч гэсэн өөрсдөө энийг бол яаралтай хугацаа өнөө маргаашгүй шийдэж эхлэхгүй бол болохгүй байгаамаа гэдэг асуудал яригдсан. Мөнгө угаах асуудал бол бас Монголд бол явагдаагүй ш явагдж байгаа. Саарл чагсаалтанд орших боломжтой би. Саарл багш чагсаалтанд орох юм бол Монгол улсад хөрөнгө оруулалт оруулах, цаашдаа Монгол улстай хамтарч ажиллах асуудлууд, олон улсын байгууллагууд нэр манад одоо манайхтай Монгол улстай хамтарч ажиллах асуудлууд хүндэрнэ гэдэг ийм асуудлууд яригдсан байж байгаа. Тэгээ яг хуу мөнгө угаах асуудал дээр нь бол Монгол банкны ерөнхийлөгч нэлээд тодорхой хариулсан дээр уха гэж бодчих. За баярлалаа. За 80 дугаар микрофон. За мөнгө угаах терроризмын санхүүжилттэй тэмцэх олон улсын байгууллага ПАТВ гэж байдаг. ПАТВ-ийн Аз намхан далайн бүсийн байгууллагаас 2017 онд бол үнэлгээ хийсэн байна. Манай Монгол улсын нөхцөл байдал ингээд нэлээд тийм ноцтой нөхцөл байдал үүссэн байна. Саарал жагсаалтанд одоо орох тийм магадлал байна. Тийм учраас та бүгд нэгдүгээрт хууль эрх зүйн орчныг олбсонгүй болох, мөнгө угаах терроризмын санхүүжилттэй тэнцэх хуулийг одоо сайжруул гэдэг ийм одоо шаардлагыг бид зөвний өмнө тавьж байгаа. За тэгээд энэ чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулахад ганц Монгол банкны итгэх чармаалт бол хангалтгүй. Энд бол авилгатай тэмцэх газар, улсын прокурорын байгууллага, шүүхийн байгууллага, цагдаагийн байгууллага, хууль зүйн дотоод хэргийн яамны одоо дэмжлэг туслалцаа гэдэг маш олон байгууллагуудын үйл ажиллагаа хэрэгтэй учраас бид үндэсний аюулгүй байдлын зөвлөл санал тавьж байгаад үндэсний одоо зөвлөл байгуулсан байгаа. Үндэсний зөвлөлийн хууль зүйн дотоод хэргийн дэд сайд инх баяр ахалж байгаа. Сая миний нэрлсэн байгууллагуудын төлөөлөл ордог. Тэр энэ байгууллагууд үйл ажиллагааг цаашид идэвхжүүлэх хэрэгтэй болж байгаа. Тэгээд үйл ажиллагааны тусгай төлөвлөгөө гарсан энэ төлөвлөгөөг засгийн газрын хурлаар хэрэгжүүлж батлуулаад